Цэрд сая 5000 минутын өмнө Facebook-оор одоо аль биесний мэдээлэл хүргэлээ. Энэ мэдээлэл төдөөс өмнө манай улсын 37-оос 60 насны одоо 3 эмэгтэй коронавирусын халдвар авсан лабораторийн шинжилгээгээр баталгаажсан тухай аль биесээр мэдээлсэн бол дөнгөж сая одоо Монгол улсад коронавирусын 5 дахь тохиолдол бүртгэгдсэн гэж мэдээллээ. Халдвар авсан иргэн нь Италиас ирсэн. Өчигдөр Берлин Улаанбаатар чиглэлийн нислэгээр ирсэн. Өмнө халдвар авсан тогтоодод байсан эмэгтэйгээс хол сууж байсан. За яаралтай эмчилгээ хийж байна. Биеийн байдал одоо тогтвортой байгаа тухай мэдээллээ. Энэ тухай мэдээллийг хэдгээр минутын дараа тав хүнд өгөх болно. За үс нөхцөл байдлаа холбогдвол онцгой онцгой комисс шуурхаа хуралдсан. Хот орнтын зөрчил хөдөлгөөний хэвийн үргэлжил нь харин сургууль цэцэрлэгийн одоо хаасан хугацаа сунгах хэсгийг ойрын өдрүүдэд шийдвэрлэхээр болсон байна. Манай улсад коронавирусын халдвар зөөврлөгдөн орж ирсэн учраас улсын онцгой комиссийн шуурхай штаб улсын хэмжээнд авч хэрэгжүүлэх стратегийн төлөвлөгөө боловсруулж батлуулад байна. Эрүүл мэндийн салбарынхан 24 цагаар ажиллаж байна. Эрсдлээ харж хэрвээ манай улсад коронавирусын халдварын тархалт нийтийг хамруул хөнгөн тохиолдлуудыг эмнэлэгт хүлээн авч эмчлэх боломжгүй нөхцөл үүснэ гэдгийг эрүүл мэндийн сайд хэлж байна. Тиймээс ийм үед иргэн бүр улам хариуцлагатай байхыг хүслээ. Өндөр хөгжилтэй орон нийт хүн амынхаа 1.1-с 1.4% нь нэг зэрэг эмнэлэгт хэвтүүлэх ийм боломжтой байдаг юм байна. Хятад улс 1.4%, Монгол улс хятад улстай ижил хүн амынхаа 1.4%-ийг нэг зэрэг эмнэлэгт авах ийм боломжтой. Тэр энэ шинэ коронавирусын халдвар, энэ шинэ коронавирусаас улбаатай өвчлөл бол маш хорвоо чанартай, за халдварлах чанар өндөр байгаа нь бол ер нь одоо ер нь төмөршгөл нэг халдвар гараад гасаад явчихдаг ийм аюултай юм байна. Тийм учраас бол хэрвээ нийтийг хамарсан ийм халдвар гарах юм бол яаж ч ярилж чарлаад эмнэлэгт хэвтэх боломжгүй. Ялангуяа хөнгөн тохиолдолд хүнд тохиолдлуудыг л эмнэлэгт авах юм билээ. Ард иргэдлээ, гараа авгаа, гадуур битгий, маска зэвдэг ийм зөвлөмжийг таах нь гэдэг байнга өгөөсэй гэж хүсэж байна. Манай улс маргааш хүндэтгэн үзэх шалтгаантай иргэдэд Мяатын онгоц хөөргөж Стамбулаас хүлээн авна. Коронавирусын халдвар дахин зөөвөрлөгдөн ирэх эрсдлээ сэргийлж шаардлагатай арга хэмжээг авч ажиллана гэдгийг шадар сайд хэлж байна. Тэр одоо шинэ эмчилгээнд яваад мөнгөнд дууссан байж. Эмчилгээнд яваад одоо шилхэх бол халдвартай очиод одоо эмчилгээдэх боломжгүй гэсэн хариу автсан усуд байж. Тэрийг одоо дагж явж байгаа усуд байж. Мөнгө төрөнд дууссан усуд байна. Өндөр наснууд байна. Тийм учраас одоо авчирна. Харин тэгвэл яг онцсон суулгахтаа бол тэр халуунтай усуудыг шинж тэмдэг илэрсэн усуудыг бол суулгахгүй. Энэ дээр бол ахиад татуу агаар. Харин одоо маргааш тэр Туркийн нислэг дээр ирэх шаардлагатай тэр хөсөөдийн одоо өвчгч гэсэн явуулах нь зөөтэй юм байна. Нэг удаагийн тэр онцлуултай тийм ээ тийм юм байх юм бол тэр дотор шууд онцлоод тэгээд одоо тэр түргэн гардаг тийм ороод ирчлээ шүү дээ. Тэргээр тийм одоо хөвч явуулах шаардлагатай бол мэрэгчлийн ялтаас ч явуулна. Манай улс 3-р сарын 28 хүртэл олон улсын нислэлгүүд хүлээн авахгүй. Үүссэн нөхцөл байдлаа холбогдуулан энэ хугацааг сунгах хэсгийг улсын онцгой комисс дараагийн хурлаараа хэлэлцэх юм байна. Коронавирусын цар тахалтай тэмцэх стратеги хариу арга хэмжээ авах төлөвлөгөөг шадар сайд баталсан байна. За нөөцийн холбоотой асуудалтай бас сайн асуусан тэр эрүүл мэндийн салбарын одоо энэ тарайны энэ багц хэрэгсэл хорны бүх нөөцийн мэдээлэлд хавсартад орсон өөрөнгө гэсэн стратеги тэгээд төлөвлөгөөдөө арга хэмжээ авах одоо энэ төлөвлөгөө ийм дэж бүр төлөв өнөөдөр өглөө Монголын шадар сайд улсын онцгой комиссын дараа батлуулаад одоо ингэж салбар салбартуу аймаг орнот руу өрхөө бэлэн болчиход байна. Манай улс хүндэтгэн үзэх шалтгаантайгаар гаднаас ирж байгаа иргэдэд хүлээн авахдаа эрсдлээ сэргийлж ажилласан. За тухайн онгоцонд байсан мэрэгжлийн хяналтын байцаагч зураглаж онгоцны багийнхныг бүгдийг тусгаарлсан юм байна. Хөтөлбөр үргэлжилж байна. За дэлхийн улс орнд одоо коронавирусын тархалт